За, улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 11-р сарын 29-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн газрын тосны бүтээгдэхүүн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг тус байнгын ороо 2022 оны 7-р сарын 4-ний өдөр уралд анраа хэлцлээ. Төсөл санаачлагч Чингис хаан олон улсын нисэх буудлын үйл ажиллагааг үргэлжүүлэх, манай улсад агаарын тээвэрлэлт хийж буй дотоод гадаад агаарын үйлдвэр болон дайр өнгөрч ба агаарын үйлдвэрүүдийг өрсөлдөх зүнтэй шатхуунаар цэнэглэх үйл ажиллагааг дэмжих зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар стратегийн ач холбогдол бүхий агаарын үйлдвэрийн түвшний хангамж, нийлүүлэлтийн доктортой байдал хангадах, олон улсын болон үндэсний стандарт нийцсэн онцны түвшийг олон улсын зах зээлийн үнээр шууд нийлүүлэх найдвартай хүсэл бий болох зэрэг эдийн засгийн таатай үр дагавар үүснэ гэж төсөл санаачлагч үзжээ. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Баттөмөр Монгол улсад үр ашигтай өөрчлөлт авчих сайн талтай тул дэмжиж байгаа. Боломж нэхэх хэрэгээр хараат байдал нэмэгдэх эрсдэл байгааг анхаарах, хуурамч шатхууны асуудал дээр босоо шатхуудаа татрын ижил нөхцөл шаардлага тавих. Улсын их хурлын гишүүн оюун чимэг хуулийн дэмэлт оруулахтаа олон улсын нөхцөл байдлыг анхаарч, сөрөг нөлөөлөлд үүсгэх сэргийлэх, дотоодын зах зээлээ болон аж ахуй нөхцөлөд хамгаалж, зах зээлийн зарчмаар явуулан гэрээ хэлцээр сайн ивэл тийсний үн буурах зэрэг нөлөөтэй гэдэг саналыг хэлсэн болно. Байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх дэмжиж, улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ газрын тосны бүтээгдэхүүн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаар эзэн засгийн байнгын орооны санал төгөлтийг хэлсэн шийдвэрлж өгөхийг таавхан сүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа. Ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Уул уурхай хөндвөлдүрийн сайд Гэлэнгийн Яндан. Яндан сайд ийш ажлын хэсэгтээ суунаа.